Дэлхийн монголчуудын Энжел радио 88.1 уралдаан дээр сугаат харуулан сонсож буй эрхэм таны энэ өдрийн амар амгаланг айлтгая. За өнөөдөр маань зочны цаг нэвтрүүлэг эхэлж байна. Өнөөдрийн маань зочноор Улаанбаатар төмөр замын замын аж ахуйн албаны байгууламж ба гүр хоолой альцсан инженер Пунцаг хүрэлцэн ирсэн байгаа. За таны өнөөдрийн мэндийг хүргэе. За танд энэ өдрийн мэнд хүргэе. Тэгээд дэлхийн монголчуудын радио Энжел 88.3 сонсож байгаа нийт сонсогч та бүхэнд бас энэ өдрийн мэндийг хүргье. За баярлалаа. Тэгэхээр өнөөдөр та бид хоёр төмөр замын гарам дээр гарч болох эрсдлийг бууруулах гэдэг сэдвээр ярилцсанаа. За ер нь бол жил болгоныг үдийн үед танахаас зочин ирдэг. Манайх яг энэ нэвтрүүлгийг явуулдаг. Тэгэхээр нэг ямар ч байсан дахиад л одоо энэ талаар сэрэмжлүүлэг мэдээлэл хэрэгтэй болоод л одоо жил болгон зочны цагаар танахаас зочин оролцдог байх гэж бодож байна. Тэгэхээр яриагаа Улаанбаатар төмөр замын гармын талаарх ерөнхий танилцуулгаар эхлэе. За тэгье. За Улаанбаатар төмөр зам маань яг өнөөдрийн байдлаар та мика өөрлөг татчих. Тий айгүй намуухан яриад байна. За Улаанбаатар төмөр зам маань өнөөдрийн байдлаар нийт гол болон салбарсан салаа замууд нийлээд 2569.8 км замд хөдөлгөөний аюулгүй ханган тээврийн үйл ажиллагаа явуулж байна. За эдгээр замууд дээр яг өнөөдрийн байдлаар нэг 358 гарам үйл ажиллагаа явуулж байна. За энэ 358 гармаас 65 гарам нь гол болон салбарсан гол замууд дээр байрлаж байна. За 293 гарам нь салбарсан салаа замууд дээр байрлаж байгаа. За сая би хэлээд тэр 65 гарам гэдэг агаас та бүхэнд тодорлоод хэлэхэд 23 гарам нь жижигүүрэн зохицуулалттай байна. За үлдсэн гармууд нь тохиолдсон зохицуулалттай ийм гарууд байгаа. За салаа замууд дээр байрлаж байгаа нь мэдээж тэмдгийн зохицуулалттай гармууд байна. За энэ 23 гарам дээр яг өнөөдөр байдлаар 115 гармын жижигүр одоо хоногийн 24 цагийн турш галт тэрэгний хөдөлгөөний аюулгүй хангаад ингээд ажиллаж байна. За хоёул нэг жаахан гоё энгийнээр хүмүүстэй яридгүү. За тэгэхээр одоо миний л авдаг одоо ингээ гарам гэхлээр санаанд ордог юм бол 61 гарам байна. За тэгээд нөгөө нэг тэр нөгөө нэг 5 шарын тэнд өгдөг гэсэн гарам чинь байгаа тий. Тэгэнгүүтээ хамгийн их зорчдог хүмүүс яг ингээд зорчдог нь болохоор зэрэг нөгөө нэг дээр захаас уруудаад доошоо үндэсний цэцэрлэгт түрүүлэн лөө явхад бас нэг гарам байдаг штэ тий. Тэгээд одоо яг айл гармын болохоор зохицуулагчтай айл гармын зохицуулагчгүй гээд байгаа. Одоо миний ойлголтоор болохоор зэрэг тэр чинь яг тэр миний сайн сүүл ярьдаг гарам чинь болохоор шууд автоматар ингээд төмөр мөвөр нь босоод ирдэг лөө яадаг лөө тэр чинь автомат гарам гэдэг юм уу? За тэгэхээр ийм. За таны асуугаад байгаа тэр 361 гарам за одоо манайхаар аршаантал та. За наашдад 384 гарам гэж байгаа имэлт. За эдгээр гармууд бол жижигүүрэн зохицуулалттай гармууд. Нөгөө хүн гарч ирээд ингээд туг өргөөд идэг штэ тий. Галт тэрэг саадгүй гэсэн тохиог өгч байгаа байдал. За одоо бас таны асуусан дээр 407 дугаар км гарам, дөнжин гарам гэж хэлдэг. Рүү явдаг. За энэ жижигүүрэн зохицуулалттай гарам. За энэ бол манай яг төв гол зам дээр байрлаж байгаа гармууд. Яг үнэ. Тий. Зүгээр салбарсан гол зам гэдээ ирэхээр өнөөдөр салхид эрдэнэт. Тийм дахин шарын гол айраг бор өндөр баханга багнуур гэдэг энэ гармуудыг одоо замуудыг салбарсан гол зам гэдэг. За зүгээр замын өдрөж орчиж байгаа бол бид нэр яг тэр салбарсан гол зам гармуудаар нэвтэрдэг. Тэр нь одоо ялангуяа замын чиглэл рүү гэх юм бол баханга багнуурын 3 дугаар км гарам гэж ярьдаг. За айраг бор өндрийн 4 дугаар км гарам гэж ярьдаг. За зүгээр нэлээд ачаалттай гармууд энэ бол. Тэгээ өнөөдөр яг баханга багнуурын чиглэлд байгаа тэр гарам бол жижигүүрэн зохицуулалттай гарам. За айраг бор өндрийн гарам бол жижигүүрэн зохицуулалтгүй гарам байдаг. За энэ бол тохиолын зохицуулалттай. Тохиолын зохицуулалттай гэдэг маань галт тэрэг ойртоод ирэхэд гармын тохиол өөр автоматар ажилдаг. Жижигүүрэн зохицуулахгүй. Түүнд ойртоо ирсэн жолооч тэр тохиолын зохицуултыг л одоо мөрдлөг болгоод гармаар нэвтрэх хэрэгтэй. За жижигүүрэн зохицуулт гэхээр та бас мэдээж ойлгомжтой тугаа бариад зарцгаа бариад ингээд тохио гэдэг. Тэр гар бол жижигүүрэн зохицуулт гэдэг. За дотроо тэр жижигүүрэн зохицуулттай гармууд маань паш хаалттай гэж ууз хаалттай гэж байна. Паш ууз бод хоёр хаалт байгаа. За паш хаалт гэдэг нь зүгээр юм ингээд ярих юм бол хажуудлаас буудаг. За ууз хаалт гэдэг нь дээр сөхөгддөг. Энэ гармуудыг одоо паш болон ууз хаалттай гэж нэрлэдэг. Ер нь голдуу ер нь жижигүүрэн зохицуулттай гармууд дээр л байдаг тоноглолоод. За тэгэхээр одоо гарам дээр гарч байгаа нийтлэг зөрчлүүд бас яг юу байна? За 2024 оны 5 сарын байдлыг 2025 оны 5 сарын байдалд харж үзэхээр ер нь бол 2024 оны 5 сард судалгаагаар 67 зөрчил гарсан байдیں۔ Гарам дээр. За 2025 оны яг өнөөдрийн байдлаар 5 сарын байдлаар 55 зөрчил бүртгэгдээд яг 12 нэгжээр буурсан дүнтэй байгаа боловч яг н 65
66 жирчлөөс 55 тээврээр ирсэн жолооч гаруун дээгүүр галтрыг ирж хахад урдуур нь дайрсан галтрыг яаралтай тоормж хэлгсэн ийм 55 жирчл бүртгэгдээд за 13 жирчл болохоор юу яаж байгаа гармын тохиолол тэмдгүүдийг жолооч нар хугалсан дайрсаг эвдсэн ийм тохиол гараад байгаа байхгүй. Тэгээд та бас ярианы ихэнд хэллээ жил болгоныг үдийд Улаанбаатар төмөр замтай хамтраад яг н гармын одоо тухайн нөлөөллөө энэ ингэж явуулдаг гэд энэ ингэдгийн 2013 оноос хойш манайх гармын мэдлэг дэвшүүлэх олон улсын өдрөгэд 6 сарын эхний 10 хоног тэмдэглэдэг. За энэ болохоор Францад төвтэй олон улсын төмөр замын холбоо гэж байна. 2009 оноос эхэлж яг энэ гармын мэдлэг дэвшүүлэх энэ олон улсын өдөр тэмдэглэе. Энэ эрсдлийг бууруулъя. Төмөр зам одоо олон улсын одоо төмөр замдаа ярин гармын мэдлэг дэвшүүлэх өдөртэй бол игээд ингээд 6 сарын эхний 10 хоногтой багтааж тэмдэглэдэг ийм өдөр юм байна. Тэгээ энэ нөлөөллөө энэ тоологдуулаад одоо Монголын хамгийн олон сонсогчтой одоо танаа одоо ариаттай ингэж хамтарч ажилладаг юм л да. Тэгээ 2013 оноос Улаанбаатар төмөр зам 13 дахь жилдээ яг энэ аяныг зохион байгуулж байгаа. Уг гармын мэдлэг дэвшүүлэх олон улсын өдрмээр одоо энэ сарын 4-ний өдөр болох юм байна. Гэхдээ яг тэгээ бас ямар ч байсан ингэж нэг яриад байгаа ингээ бас өнгөрсөн жилийнхаас энэ жил 12 дээр бас буурсан юм байна. Гэхдээ би бас сонсч байсан байхгүй юу? Одоо яг ингэж юу гэдэг зам хаачаад байхад ингээд тэр нөгөө нэг одоо энэ ирээн хаалтыг ингээд сүлжээд ингээд нөхдүүд гардаг гэдэг байгаа байхгүй юу. Тэгэнгүүт хамгийн инээдтэй нь яг ингээд зам тээврийнхаа ингээд мосл дөрөв мөрмөр болохоор нөхөр жолооч бол 100 мянган төгрөгөөр торгуулдаг гэсэн. За тэгэнгүүт 100 мянган төгрөгөөр торгуулж байгаа юм шиг боловч ард нь гарч байгаа тэр нөгөө хохирол богоон ч одоо ингээл те бараг ингээд амар тэр урт олон цуваагийн чинь тормос татаад зогсох нь хэдийн хэмжээлээ те энэ бараг 800-аас 1 км ч юм уу явж зогсож байгаа бах. Тэгэнгүүт хор хөнөөл гарлаа гэж бодоход тэр нь бол хитэн тэр бумаар одоо шийдэгдэх одоо осол хэмжээ гарлаа гэж бодоход нөгөө жолооч чинь бүр хуваар нь үнэлээд хувлаад ингээд шийтгэл оногдуулдаг гэсэн. Энийг жаахан дэлгэрүүлж ярьж үгүй. За нөхдөө жаахан юм бодог. Яг 100 мянган төгрөг гэдэг бол маш өндөр тоо байна. Тийм энэ бол 100 мянга бол биш шүү. Хитий. Тийм. Энэ зүгээр Монгол Улсын зөрчлийн тухай хууль гэж байна. За. Зөрчлийн тухай хуулиар яг энэ төмөр замын гарын нөхцөлтэй холбоотой дүрм зөрчсөн тохиолдолд жолоочийг 21 жирэл торгож байгаа шүү дээ. 20 мянгаар уу? 20 мянгаар тийм. Хүүдээ. За 20 мянга тийм. За 20 мянган төгрөөр торгуулсан жолооч за тухайн өдөр төлчих юм бол 10 мянга шүү дээ. Тийм шүү дээ. 14 хоног тийм шүү дээ. 10 мянга төгрөөр төлчих байгаа байхгүй. 10 мянга төгрөөр төлнө. За тэгээд та сая ярьлаа тэр галт тэрэгний зогсох зай жин тон гэд. Ер нь яг Улаанбаатар төмөр зам одоо гол замаар явж байгаа энэ зүтгүүрүүд маань ер нь гэдэг 4500-аас 6000 тонн ачаа одоо чирээ явж байгаа. За өөрийнх нь урт нь бол ойролцоо нэг 1000-аас 1200 м урттай. Энэ бүртгэгчнүүд яг гол замаар аялж байгаа. За 4500-аас 6000 тонн ачаа чирж яваад тооромж хийсэн тохиолдолд ер нь бол ойролцоогоор 800-аас 1000 м гээд. Яг богинч бий, уртч бий л дээ. Зүгээр энэ дээр нэг татаж яваа ачааныхаа жин тооноос шалтгаалаад харилцаа айлгүй байдаг. Ер нь бол дундаж бол ер нь 800-аас км явж зогсдог л идэлтэй. Тэгээд гарам шүлчих юм бол гарам дээр буцаж одоо ухрах юм бол гармын тохиол тэмдэг дайрах юм бол 21 гэж байхгүй торох нэг ч тийм. Хамгийн дээдл нь 25 нэгжил байдаг. Тэгээ энэ зүгээр аймаг орон нутгийн засаг дарга одоо захирамж за тэгээд нөгөө байцаагч нарын шийдвэр энэтрээс шалтгаалаад дээдл нь 25 нэгжээр л торгож байгаа. За одоо тэнгууд нөхдөд одоо 20-оос 25 мянган төгрөг юм байна. 14 хоногтой төлжүүл 10 мянган төгрөг төлнө гэд одоо ингээ бодчихлоо штэ. За гэтэл ямар нэгэн тэр нөхөр тухайн үедээ ингээд сүлжиж гараа тэгээд нэг тим торгуул ирээд өнгөрлөө. Нэг удаа. Хоёр дахь удаа ингээ өмнө нь би болсон юм чинь дахиад ингээ гарчлаа. За тэгээд энээс үүдэлтэйгээр одоо ямар нэгэн одоо аваар осолт гэдэг юм уу тий одоо тэр эсвэл тэр богоон зогсоод одоо тэр чинь бүх юм цаг хугацаа минуттай юм байгаа штэ тий. Тэгэхээр одоо энэ гарсан хохирол нь яад энэ тэгээд тэр хүн одоо яг ямар арга хэмжээ аудтыг ингээл 21 дээр торгуулаад өнгөрөх юм уу яах юм. Тэрний дараагийнх нь асуудал юу юм? За ингэдэг Монгол Улсын замын хөдөлгөөний зөрчил тухай хуулийн дээрс нэг ийм үг өгүүлбэр байна. Хамгийн том шийтгэл нь төмөр хоригдсон нөхцөлтэй газар гүйцэд төрүүлсэн
буцаж эргэх үйлдэл хийх юм бол жолоочийг 3 сар хүртэл хугацаагаар эрхийг хасах И-51-жээр торгондол гэсэн заалт хамгийн максимум нь. Зүгээр дахин давтан гаргаад байгаа гэдэг юу бол ингэж үргэлжлэл яваад байгаа байхгүй. Сая энэ 2025 оны 3 сарын 28-нд тээврийн прокурорын газар, зам тээврийн яам, нийслэлийн авто замын хөгжлийн газар, одоо Монгол улс төмөр зам үйл ажиллагаа явуулж байгаа энэ бүх одоо байгууллагууд хамтраад яг энэ гарын эмнэлэг дээрх олон улстай холбоотойгоор зөвлөгөө явуулсан. За энэ дээр Улаанбаатар төмөр замын зүгээс болон одоо бусад энэ төмөр зам үйлчлэгээ явуулдаг байгууллагуудаас гарам дээр гарч байгаа эрсдийг бууруулъя. Бууруулахын тулд одоо биднэрт энэ зөрчлийн тухай хуулиндаа өөрчлөлт оруулах гэсэн саналыг ер нь төвшүүлсэн. За тэгэхээр одоо дээд шийдвэр гаргах төвчний байгууллагаас ямар зөвлөмж өгсөн бэ гэхээр торгох шийдэхээс илүүтэйгээр одоо нөлөөллийн аян хуулын сурталчилгаа явуулаа. Зөв шууд тохор өнөөдөр ард иргэдийн амьдрал ямар байгаа вэ те тургуул төлөөсөр ингээд бас ингээд яваад ивэл нийгэмд тэгэхээр нөлөөтэй юм болоо. Гэт энэ нөлөөллийн аянаа дээр төлхөө явуулаа. Сурталчилгааны төлхөө явуулах гэж байгаа. За үүнтэй холбогдол бол Улаанбаатар төмөр замын маркетинг алба гэж байна. Тэгээ маркетинг албанаас нөлөөллийн аянуудыг бас нэлээдгүй явуулж байна. Тийм. Тэгээ олон танил хүмүүсээр дээрэл хийлгэж байна. Пост хийлгэж байна. Ингээд нийлэл явуулж байна. Одоо зүгээр хүүхдүүд одоо цэцэрлэг бага сургуулийн хүүхдүүдийн дэвтрийн ард одоо та санаж байгаа бол бид нэг баг байхад нэг дугуй унц хүүхдүүд ингээд дэвтрийн арталт ингээд гудамжуулж хийрэх бишээ. Тийм. Одоо хүүхдүүдийн дэвтрийн ард хэвлэлийн компаниуд хамтраад гармарж орчих. Одоо аюулгүй байдлыг хангахлаар одоо сурчлагын материалууд ард нь хэвлэхээр ингээд зохион байгуулж байна. За хөлөг тоглоомоодоо зохион байгуулад ингээд явж байна. Тэгээд нөлөөллийн аяыг төлөвлөгөө явуулах гэсэн юм өөрөг өгöd хуулинд бол одоохондоо өөрчлөлт оруулах шаардлагагүй гэсэн юм шийдвэр өгсөн. Зөв. За тэгэхээр одоо гарам дээр гарч байгаа энэ эрсдлийг бууруулах чиглэлээр Улаанбаатар төмөр замын зүгээс авч хэрэгжүүлж байгаа ажлын талаар ярилаа. За нөлөөллийн аян бол ингээд явуулаад ийм юмнууд хийсэн байна. Өөр одоо миний бодлоор бол яг хөө та хоёр одоо шийдвэр гаргах төвчний хүмүүс биш учраас учиргүй ингээд бодлогонд нь ч юм уу нөлөөлөл одоо системтэйгээр өөрчлөлт хийх юм дээр одоо нэг хувь нэмрээ оруулах чадахгүй л байх. Гэхдээ зүгээр сая би яагаад ингээд одоо ямар хохирол учирдаг юм бэ гэхээр гээд заавал танаар ингээ яриулах гад кейс яриулах гад байгаа мэй гэхээр энэ хүмүүс ч одоо ингээ тэ юу гэдэг ухамсарлахгүй байгаа улмаас ингээд ийм үйлдэл зөрчлүүд одоо 55 зөрчил гарцсан байна штэ. Тэгэхээр одоо юу гэдэг ингээд энээс гарах хор нөлөө нь юу юм бэ? Эргээд уул нь одоо ингээд тэр боон ингээд зогсоход ингээд ингэдэг тэгдэг гэдгийг нь уул нь ингээд яриад өгчвөл бас нэг за одоо би миний нэг ийм хэдхэн минутын хүлээх наан цааны асуудлаас болоод ийм их ийм хохирол учирдаг юм байна штэ гэдгийг нэг ойлгуулчмаар байгаа байхгүй юу? Тэгээд би танаас байн асууад байна. Тэрнээс би одоо хин нэг айлах гэдэг юм бол биш. Харин гэж бас хин нэгнээс айлах гэдэг бол биш. Тэгээд хамгийн гол нь ийм байна. Улаанбаатар төмөр зам яг гармын эрсдлийг бууруулах чиглэлээр нэлээдгүй ажил хийж байна. Энэ дээр зүгээр мөнгөн зүгээрээ дуртах юм бол 2022 онд яг гармын одоо эрсдлийг бууруулах шиг 196 сая төгрөг зарцуулсан байдаг. 2023 онд 278.7 сая төгрөг зарцуулсан. 2024 онд 672.8 сая төгрөг. За одоо энэ 2025 онд яг гармын эрсдлийг бууруулах чиглэлээр 1 тэрбум 875 сая төгрөг зарцуулахыг төлөвлөсөн. Эхнээс ажил хийгдэж явж байгаа. Сая би 23 гарам жижигрэн зохицуулалтаа гэсэн энэ 2025 онд 4 гармыг жижигрэн зохицуулалтаа болохоор ингээд төлөвлөлөд ажлууд нь хийгдэж явж байна. Одоо энэ 6 сарын 4-нд энэ гармууд нээлттэй хийнэ. За энэ 4 гарман дээр болохоор ингэж байгаа юм. Зүүн арагийн одоо 313 км-ийн гарам гэж зүүн араг нь зүүн юу нэ мандлын 313 одоо сүгнэгийн амралтанд хойдолтой байдаг. Энэ 313 км-ийн гармыг одоо бид нарын тэр Батцөмбөр шүү дээ. За Батцөмбөрийн одоо сүгнэгийн амралтын тэр 313 км-ийн гарам жижигрэн зохицуулалтаа болгож 6 сарын 4-нд нээлттэй хийн. За орхон өртөөний 73 км-ийн гарам зүгээр та бүхэн санаж байгаа бол нэдэн маш харамсалтай болсон шүү дээ. Том оврын тээврийн хэрэгсэл хөдлөх бүрэлдэхүүнтэй мөргөлдөөд тэгээ 7 чиглэг ачаа унссан. Нэрээ шүү дээ. 5 орчим тэрбум төгрөгийн хохирол учирсан гэдэг. За тэр гарман дээр ингээд тэр гармыг жижигрэн зохицуулалтаа болгож байна. За өргөн өртөө одоо макро явдаг бас том оврын цэвэн татсан машин маш ихээр явдаг. Өргөн өртөөний 934 км-ийн гармыг бид нэр жижигрэн зохицуулалтаа болгож байгаа. За энэ 6 сарда багтаагаад. За 8 сарда багтаагаад одоо энэ сонсголын гарам одоо толгойтой нат номин. За. Тэг яг л одоо төв одоо авцсан төв шугам явдаг. Энэ гармыг 8 сарда багтаагаад бид нар жижигрэн зохицуулалтаа болохоор ингээд
төлөвлөд ажиллаж байна. За дээр нь нийт нь 9 гарманд гармын ихцэр хийж байна бид нар. За энэ дээр одоо яг хөдөлгөөний эрчимжилтийн тооцоол гармын ойртох хэсэг, гармын бетоны шалгавчуудыг солих, тохиолдлын сайжруулах, камер тавих гэдэг 9 гарман дээр юм хийж байгаа. Тэгээд яг хоо ер нь эцсийн юу болвол гармыг болж бол хоёр өөр төвшин тогтолцоолъё. Тий гэдэг ийм ер нь санал явдаг. Яг энэ төвшөнд очихын тулд маш их цаг хугацаа, хөрөн мөг одоо шаардлагатай байгаа учраас эхний ээлжинд ямар ч сан эрс тэмдэгтээ 4 гармаа жижигхэн зохицолтой болох чи 9 гармандаа их зөр хийчээ гэсэн юм байлтгаар төлөвлөө явж яг хуу зам тэмрийн яам холбогдох байгууллагуудтай дээжтний байгууллагуудтай бид нар хүслээ тавьчаал байж байна. Ялангуяа аймаг орон нутгийн засаг дарга за аймаг орон нутгийн одоо өөр өдөрт байгууллагуудад албан бич хүслүүд өгчөөл яваад байгаа. За баянгийн цаадлаг 452 дэх литрийн гарам за дээрээс нэлээд уруудж орж ирдэг. Том оврын тээврийн хэрэгсэл хийн тус тоормдтой байхгүй болсноос гарам дээгүүр нэлдэг бас дайрч хардаг. За энийг одоо Төв аймгийн засаг даргын засаг даргад хоёр өөр төвшин тогтолцоолыг саналаа өгсөн байж байна. За сайн шандын 875 км гармыг бас Дорногов аймгийн засаг даргад өсөлт тавиад хоёр өөр төвшин тогтолцоол ягсан хүслүүд тавиал ингээд. Тэр нь яг юу гэсэн үг юм? Хоёр өөр төвшин тогтолцоолно гэдэг нь төмөр замын дээгүүрээ авцсан. За. Ийм ажлуудыг хийхээр ингээд зохион байгуулаад аймаг орон нутаг холбогдох байгууллагуудаа ингээд хандаал явж байна. Тэгээ маш их цаг хугацаа шаарддаг баг. Одоо тэр 5 шарын нөгөө нэг зам чинь ингээд бид тэрүүгээрдээ тийм болсноос нөөш явж үзээгүй л дээ доошоо явдаг болсон. Тэр мөн үү? Тэрийг хэлээд байна уу? Яг тийм болгоно гэдэг байгаа юм уу тий? Одоо ийшээ анзаарах юм бол Дөнжин гармын 407 дугаар км-ийн гармын яг цаагаан тал 408 дугаар км дээр хоёр өөр төвшний гарцтай болцсон шүү дээ. За. Төгжрөл нэлээдгүй хэмжээгээр буурсан. 407 дугаар км гарам дээр ирдэг ачаал нэлээд багассан. Цаана 413 дугаар км гарам дээр ирдэг автомашины хөдөлгөөс нэлээд багассан сэрсэн. Нэлээд ерөөсөө л гармын эрсдэл ингээд яг тэр хэсэг дээр нь маш хэмжээр буурч байгаа байхгүй. Тэгэхээр маш их цаг хугацаа шаардаад байна л да. Тийм байна. Газар шуурны ажлаас ахуулаад нөгөө хийх бетон тэгэл хөрөнгө иймэрхүү байгаад байна. Зөв. За тэгвэл одоо жолооч явган товчгч нар гармаар нэвтрэхэд анхаарах зүйл холбогдох дүрм журмын талаараас хэлж өгөөч. Хоёлаа сая голцуулдаг одоо автомашинтай хүмүүсийн талаар ярьлаа штэ тий. Явган зорчигчид бас дүрм журм нь үйлчилж байна уу? Үйлчлэнэ. За 396 дугаар км гарам гэ 5 ширхэг гармыг бас ярьлаа. Тий. Яг хөө зүүн бол бид нэр гарам хаагдлаа болвол тэр гармыг бүтэрч байгаа татан буугдаа тэр үгээр ямар ч хөдөлгөөн явахгүй байхгүй. За өнөөдөр яг хуу зам төврийн сайдан тушаал гараад замын даргын тушаал гараад 396-гийн гармыг автомашины хөдөлгөөнд хаасан боловч явган зорчигч хөдөлгөөн нээлттэй байгаа. 396 гэдэг нь саяны дээр 5 шарын за цаалтаа нөхөн гарцтай болсон. 4-ийг нөхөн гарцтай болсон. Тэгээд явган зорчигчийг уг нь бол зүүн бид нар цаана нэг 500 м орчим цааталт явгууны дагуу нөхөн гарц олон байгаа байхгүй. За. Тэгэхээр нөгөө иргэдтэй нэлээд хүндэрч хэрэглэж оруулах гээд болохгүй. Учраас яг өнөөдөр явгууны хөдөлгөөний тэрнгээр явж байна. Тэнд гармын жирс ажиллаж байгаа. Зүүн бол яг одоо Улаанбаатар төмөр зам хүний хөдөлгөөнийг бол биш. Хөдөлгөөний аяж хөдөлгөөн хангаж байгаа хэвээр. Байтал одоо нийгмийн өмнө хүлээс одоо хариуцлага өрөөнд тэнцээ гармын жижиг ажлууд явгууны хөдөлгөөн зохицуулдаг байгаа. Явгууны хөдөлгөөн зохицуулахдаа бүр явгуун хүнийхээ төмөр зам руу орохоос урчин сэргэлэг бүр ингээд хаалттай болгож бүр ингээд дохоо ингээд галтрыг орж ихэд ингээд хаалт буудаг. Ийм байдлаар зохицуулаад явж байна. Яг нь ер нь 6 сарда багтаагаад энэ 396 гармын хажуугаар явгуун зорчих гүүрэн байгуулж барьж өгье. Ингээд энэ гарам бол бүрэн хаагдах. За таасаа хэлээ энэ зорчигч жолооч нар юу анхаарах вэ гэдэг. Ер нь бол зөрчлийн тухай хууль, төмөр замын гарам ашиглах журам гэдэг Монгол Улсын замын хөдөлгөөний дүрм дээр дотор нь заасан байдаг. Гармын тохиолдол, ажилласан тохиолдолд тээврийн хэрэгслийн жолооч, явган зорчигч нар гармаар нэвтрэхгүй байх юм үүрэгтэй. Тэгээ энийг маш их зөрчиж байна. За амжин гэдэг ер нь жолоочны таквад орчдөг. Тэгээ яг одоо энэ саяны энэ миний дурдсан гармын зөрчлүүд энэ галтрыг яаралтай торомж хийлгсэн энэ тохиолдлуудын жолооч нараас ингээд мэдүүлэг яриа аавна л да. За. Бараг 90 орчим хувь нь амжин гэдээ яваад орцсон юм аа. Их л хол харагдсан юм аа гэд. Тэгэхэд яг сүүлдээ сая тэр хойно 97 км гарам дээр нэг жижиг орын машин галтрын урд таквад өнгөрч байгаа.
замаа чөлөөлөд 4 секундын дараа галтрыг тэр гармын төрнө. Ямар амар юм бэ? Тэгэхээр 4 секунд ам гэж бас байх үгүй. Тийм шүү дээ. Энийг бас бодох хэрэгтэй. Тэгэл нөгөө жолоочоос нь асуусан. Үгүй мэдгүй амжин гэл орцсон. Тэгэл мэдгүй тэгэл ард галтрыг тоорон зэгээл чахраад дуурал явцсан. Тэгэл би одоо зогссон. Гээд одоо бичлэгийг ингээд шүүхэд 4 секундын дараа л галтрыг яг тэр араарал төгөөд өнгөрч байгаа байна. Амар юм бэ. Тий. Тэгээд яг хөө иргэд жолооч нартаа анхааруулад хэлэхэд яг хөө галтрыг ингээд машинч нар мэдээж бас яг гармын тэр аюултай бүс дээр төхөөд ирэнгүүт онцгой сорон сэрэмжтэй явж байгаа. За гэлээгт тэр машинчд эцсийн байдлаар тоормзоо хийгээд тоормоос явах хугацаа нь хэдэлээ. Тийм штэ. Тэгээд нөгөө машинч ирж байгаа стресс юу вэ? Тийм штэ. Тийм штэ. Эн чинь бас л хэцүү штэ. Тэгээ өнөөдөр зүгээр би ч өөрөө жолооч хүн. Замаар явж байгаад хоёр машин өндөр хүүхд дараад ирэхлээр яаж стресстэй вүлээ тий. Тийм штэ. Тэгэхээр тэр хүнд уртжин тонтой зүтгэрийг жолоож яваа машинч гинт ингээ гарам дээр нь машин дайраад өнгөрөхөр одоо ямар стресстэй энийг энэ төр тооцохгүй байгаа. Замын төмөр замын гарам ашиглах журам дээр бүр ингээ заасан байдیں۔ Гармын тохиолдол ажиллаагүй. Гэхдээ гарам руу төхөөд ирэхэд галтрыг ойрт ирж ивэл та битээ гарам руу нэвтрээрэй гэсэн юм заалт байгаа. Тэгэхээр зарим жолооч нар их удаан зогсоодог гэл ингэж ярьдгийг. Зүгээр цаг хугацааг нь тооцоод үзэх юм бол автомат тохиолдолтой автомат одоо хориглын байгууламжтын гармууд юу яд 40 секунд л байдаг байхгүй. За. Гармын одоо ойртоод гармаар тоглох хугацаа 40 секунд. Тохиолдлын зохицуулалттай жижиггүй. Тэр бол 50 секунд байдаг байхгүй. 50 секунд гарам руу галтрыг ойртоод ирлээ 50 секунд за гарам руу 50 секунд одоо галтрыг өнгөрнө гэсэн тооцоолоор 50 секунд хугацаанд галтэр тэр гарам дөрч яваад өнгөрч байгаа байхгүй. Тэгэхээр ер нь 40-50 секундын хугацааны амнаас ч гэж юу баха, эд хөрөнгөч гэж юу баха тийм шүү дээ. Энийг л одоо жолооч нар одоо ард иргэд байна. 1 минут ч хүрэхгүй юм шүү дээ. Харин тийм байна. Тийм. Тэгээд бүр ингэн би ч өөрөө жолооч хүн ялангуяа одоо энэ дүнжин гаруун нэлээд өөрчлөлтөн л дээ. Хэвтэй шар тэмдэглэгээ гэж байдаг. Тэ. Таны өмнө төгжрөл ерөөсөө байдаг шүү дээ. Төгжрөө үүсээд хөдөлгөөн саадчрах зүйл байгаа бол та тэр хэвтэй шар зурвасыг давж болохгүй гэдэг. Тэгтэл одоо такод орчдөг. Саяхан урд одоо 413 гарман дээр галтрыг ороод ирсэн. Бичлэгийг ингээ харж байхад л хоёр машин гарам чөлөөлөгдсөн байхад дараал очиж байгаа байхгүй. Гэтэл нөгөө тохиол нь бол ажиллаад идэг. Тэгээ нөгөө уусаа бол паашаалт бууж өгдөг. Тэгээ нөгөө бид нар ч нөгөө нийслэлийн замын цагдаагийн газар төмөр зам цагдаатай хамтарч ажиллана. Тэгээ нэг галтрыг ч одоо зогсоохын тулд яаралт арга нь эсрэг урсдуур нөгөө жолооч нэрийг чинь тохиж оруулна. Иймэрхүү байдлаар эрсдүүд үүсдэг учраас гармын тохиолдол ажилласан гарам руу төхөж ирэхэд танд галтрыг ойрт ирж байгааг харагдах юм бол та гарам руу битгий нэвтрээрэй гэсэн ийм л оруулаг нөхөх гээд байгаа. За нөлөөллийн аяны хүрээнд энэ жид бид нэр төр загс бүү яар гэсэн юм нодныхоо хувирлгаар явж байгаа. За. Ерөөсөө л төмөр замын гармаар үйлчлж байгаа жолооч жорчгч та бүхэн маань төр зогсоод бүү яраараа л гэсэн юм урайлгыг л одоо мөрдчих юм бол энэ нэртэр нь бүр тэгэлдэгэн бохот ер нь нилээд хэмжээр буурахаар ийм төр зэг харагдаад байгаа. Одоо бид нэр 7 сарын 10, 11, 12-ны өдрүүдэд ер нь гадаадад байгаа манайх ч одоо ингээд дэлхийн 160 гаруй улс орноос үзэж сонсдог. Тэгээд гадаадад байгаа монголчуудад зориулаад ер нь бол наадмын шууд дамжуулалт хийдэг л дээ одоо 17 оноос хойш хийж ин. За тэгээд 10-ны өдөр болохоор зэрэг манайхан одоо юу үзүүлэх гээд байдаг вэ гэхэлэр зэрэг нөгөө маш олон жил 10 20 жил Монголд ирээгүй байгаа хүмүүс энд ийм байсан чинь тэгээд ингээ өөрчлөгдсөн байна ч гэдэг юм уу те. Нэг хэсэг нь нарантуул ороод, нэг хэсэг нь сансрын түнэл ороод ч юм уу, нэг хэсэг нь төмөр зам орох байхгүй юу. Тэгээд бид нар ярьжсэн хүүе энэ одоо ямар гоё юм бэ? Ийм урсдаг шатматтай болцсон. Энэ минийг одоо бас үзүүлж харуулмаар юм байна гэд те. Тэр та нар ер нь одоо юу гэдэг ингээд одоо энэ жил болгон яг үдийд ингээд энэ төмөр замын гарам дээр гарч болох одоо эрсдлийг буруулах гэдэг ингээд нөлөөллийн аян хийгээд байна штэ. Тэрнээс гадна ер нь бол ингээд одоо төмөр зам иргэдтэй одоо саяхан би нэг мэдэн дээрээс харсан хүүхдийн гал тэрэг ингээд анх хөдөлгөөнөө хийлээгээд тэн дотор ч юм бүр хүүхдийн тоглоом моглоомын төм өвтэй амар хүрхэн гал тэрэг яваад лээ штэ. Тэрнээс дарханд бол зүгээр яг
ийм нөгөө нэг одоо хүүхдүүд суугаад явдаг ийм тоглоомын юм шиг мөртлөө яг ийм бодит төмөр зам байдаг штэ. Тэрнээс өөр бүр яг жинхэнэ гал тэрэг яваад байгаа байхгүй юу? Тэр мөрний талаар нэг мэдээлэл өргөж. Яг тэгэхээр зэрэг та нар маш их хөрөнгө зарцуулаад одоо төмөр замын хөгжилч гэдэг юм уу те. Ингээд яваад байдаг. Гэтэл энийг иргэд мэдэхгүй байгаад байгаа байхгүй юу? Тий. За нийгмийн хариуцлага өрөөнд тэгэхээр за дархны хүүхдийн төмөр замаас ирж байна. За сая энэ хүүхдийн эрхийг хамгаалах олон улсын өдөртөд холбогдуулаад төмөр зам хүүхдийн галтрагаас аялууллаа. За. За дээр нь зүгээр өнөөдөр яг томоохон бүтээн байгуулалтын ажиллагаа гэх юм бол Улаанбаатар төмөр зам яг одоо гол замын одоо 1115 км төмөр зам байна. Яг одоо гол зам гэж байна. Салбарсан гол замын нэтэр одоо сая би яллаа 2560-аас 8 км гэдэг байгаа. За яг өнөөдөр Улаанбаатар төмөр зам модон дэртээ одоо Р5 зам төмөртэй замаа Р65 зам төмөртэй төмөр тон дэртээ замаар хүчүүлэн солиж байгаа хэцүүр хийгдэж байна. За. Тэнийг зүгээр зориод очиод үзье. Одоо урд нь ямар байсан, одоо ямар болж байгаа юм бэ гэдэг одоо үзье гэвэл өнөөдөр та бүхэн айраг сом гэдэг 70 60 сум байна шүү дээ. Тэр энэ төрлийн яваа төмөр замын тавхан бүтээн байгуулалтын ажлыг үзэж болно. Өнөөдөр яг тэнд галтрын өдгөөнийг 10 цагийн хугацаанд хаацсан 2.1 км төмөр замын одоо иж бүрээрээ солих их зүр ингээ хийгдэж явж байна. Явж байгаа. За энийг бас сонирхолж байна. Гэхдээ хол юм да. Зүгээр манайтай харьцаад яг одоо төмөр зам бүтээн байгуулалт хийгдэж байгаа тийм бичлэгийн нэтрээ үгүй гэвэл Улаанбаатар төмөр замын зүгээс бас хамтарч ажиллаад байгууллага сурчдаг гэвэл болж байна болж байна. Зөв. За ерөнхийдөө та хоёрын бас ярилцах цаг хугацаа өндөрлөх тийш хандж байна. Тэгээд магадгүй та нэг ийм мессежийг л хүргэх юмсан гэж бодод ирсэн. Би тэрийг ч асуугаагүй өнгөрөөсөн байж болно шүү дээ, тий. Тэгээд сүүлийн 3 минутыг танд үлдээж. За баярлалаа. За Улаанбаатар төмөр замын зүгээс энэ 2025 онд энэ гаруун дээрх гарчуулах эрсдлийг бууруулах чиглэлийн нөлөөтэй ажлууд хийж байгаа. За энэ дээр хамгийн гол өгөх гээд байгаа мессеж маань иргэд жолооч та бүхэн гарам дээр төр зогс бүү яараа гэдэг энэ одоо Улаанбаатар төмөр замын зүгээс тавьж байгаа энэ уриалгыг хэрэгжүүлж явах юм бол гармын эрсний нөлөө дэмжгээр буурнаа. За яг одоо өнөөдөр FM радиогийн сонсож байгаа нийтийн хөдөлгөөнд оролцож байгаа гарам дээр нэвтэрч байгаа жолооч зорчигчдод гармаар нэвтэрхтэй болгоомжтой байгаарай. За бас яг энэ цаг хугацаанд айраг бор өндрийн 4-р километрийн гарам сайн шанд өртөөний 875 дахь километрийн гармын дээгүүр зорчиж байгаа тээврийсэн жолооч та нар онцгой болгоомжтой сонир сэрэмжтэй яваарай. Яг эдгээр гармууд дээр одоо оны эхний 5 сарын байдлаар айраг бор өндрийн гарам дээр 6 удаа галтрыг зогсоочлоо. Уг уулна замаар өдөртөө хоногт 3 галтрыг явдаг байхгүй юу? Гэтэл энэ дээр 6 удаа галтрыг зогсоочлоо. Тэгэхээр чин за. Сайн шандын тэр 875 дахь километрийн гарам хоёр талд үзэгт бол хангалттай. Хурд бол багтай байдаг. Яг энэ гарам дээр 4 удаа галтрыг ингээ яартай торомжийг зогсоочлоо. 4 удаа галтрыг зогсохдоо нэг машин нь овертор зогсоод ухарсан зүтгүүр яаралтай торомжийг ирж байгаа. Тэгтэнд араас нэрж байгаа машин гүйц төрүүлээд нөгөө машины хараас гүйц төрүүл дахиад зогсооч байгаа. Ийхүү тий. Тэгэхээр одоо урд чинь одоо автомашин зогсчоод галтрыг өнгөрүүлэхгүй байж хахад араас нь машин гүйц төрүүлээд ингээд хэцүү юм болоод байгаа байхгүй. Тэгэхээр одоо эдгээр гармууд дээр за ер нь бүх гармууд дээр л одоо төр зогс бүү яа гэдэг л энэ уриалгыг л одоо жолооч явгонч тав хүн байна. Биелүүлээд нийгмийн хариуцлага өрөөнд ч гэх юм уу биелүүлээд ингээд өөрийгөө болон өрөөдөг аюул эрсдлээс урьдчилан сэргийлж чарчараа л гэж хэлмээр байна. Нийгмийн хариуцлагын хүрээнд гэхээс илүүтэй энэ ер нь бол зүгээр хувь хүний ухамсарын л асуудал юм байгаа шүү дээ. Ер нь бол тий. Тэгээл одоо ингээд за бид нар бага насны хүүхдтэй бол ингээд хэлэх нь бол угаасаа ойлгомжтой. Гэтэл нас биед хүрсэн хүмүүс өөрийн болон өрөөлийн босод хүмүүсийн одоо тий хөдөлгөөний аюулгүй байдал саад учруулах өөрийнх нь 8 нас эрсдэгтэй эд хөрөнгөнд нь одоо эрсдэл үүсэх гэдгийг одоо ойлгохоор насны хүмүүс хамгийн гол нь ийм асуудлууд үүсгээд байгаа нь харамсалтай байдаг тий. Та тэгээ та хоёрын бас энэ нэг 35 минутын яриа бас жаахан ч гэсэн юм бодогдуулсан байх гэдэгт итгэлтэй байна. Тэгээд өнөөдөр бидний урилгыг хүлээн авч хүрэлцэн ирээд маш сонирхолтой хэрэгцээтэй мэдээллүүдийг хүргэсэн. Улаанбаатар төмөр замын аж ахуйн албаны байгууламж гүр холон хэлтсэн инженер Бунцаг танд баярлалаа. Ажлын амжилт хүсье. За та бүхэн ажлын амжилт хүсье. Баярлалаа. За баярлалаа. За энэ үрээ зочны цаг нэвтрүүлэг маань өндөрлөж байна. Өнөөдөр бид бүхэн хамтдаа төмөр замын гарам дээр гарч болох эрсдлийг бууруулах гэдгээс сэдвээр ярилцлаа. За баярлалаа. За баярлалаа.